Феликс Льюис 2018 онд Каспары нэвтрүүлэгчтэй гэрээ дуусны дараа Ямамото нэвтрүүлэгчнийг сонгосон. Тэрээр Ямамото нэвтрүүлэгчнийг хэд хэдэн шалтгаанаар сонгосон байдаг. Үүнд өөрийн нэрийн нэмэлт бүтээгдэхүүний цугварлыг бүтээх боломж багтсан байна. Феликс эмхүү хамтдаа ажиллагааны хүрээнд өөрийн нэрийн шинэ бүтээгдэхүүнийг зах зээлд нэвтрүүлснээр өөрийн үнэт зүйл болон про тамирчдын хэрэгцээг хангах боломж гэж үтсэн. Ямамото Nutrition шинжилгээ ухаанд суурилсан өндөр чанартай бүтээгдэхүүнээр алдартай бөгөөд энэ нь флексийн биеийн тамирын салбарт амжилтанд хүрэхэд чиглэсэн эргэмлэлтэй нэцдэг. Хамтын ажиллагааны хүрээнд түнд бүтээгдэхүүний хөгжүүлэлтэнд шууд оролцох боломжийг олгож, түүний сурчилж буй нэмэлт бүтээгдэхүүн тамирчдын стандартыг хангаж буй эсгийг баталгаажуулах боломжийг олгосон. Энэхүү хамтын ажиллагааны үр дүнд Феликс Series хэмээх цуврал нэмэлт бүтээгдэхүүн бий болсон бөгөөд эдгээр нь бэлтгэл нөхөн сэргэлт, эрүүл мэндийн янз бүрийн хэрэгцээг хангахад зориулагдсан. Тэгвэл Феликсийн Ямамото нэгдэх шийдвэр нь аварга хамгаалах, амжилттай хавхлах зорилготой нэцж байсан. Феликс Льюис 2018 оны 2 сарын 1-нд Ямамото брэндийн төлөөлөгч болсон ба 2018 оны 9 сарын 16-нд 7 дахь удаагаа Мистер Олимпиа 212 болж алдрын тахин дэлсэн.